Хайцгаа. За шинэ бичлэгтэй тавтай морил. Бид нар тэ 137,000-аа хийли эслэнэ. Жасны 3-ыг ингээд 50 орхихыг хүссэн ч тэр 3 өөртөө 50 орхиулахгүй нь 50 орхиулахгүй байх зүйлээ өөртөө хийгээд байна. Миний цуглуулсан мэдээлэл айгүй сонирхолтой. Энэ 3-ын нэр ингээд салж болохооргүй. Тийм яг юм баримттай гэх юм уу? Яг тийг санагдуулахар юм цуглуулсан байгаа. Сүүлд TikTok дээр нэг юм бичлэг олдсон. Селена ингээд нэг газраас ингээд гарч ирээд тэгэд ингээд фэнүүд нь болон папарац ингээд хүлээгээд байж байгаа байхгүй юу? Селенагийн зургийг аваад Селенагийн энийгэл даллаад машин руугаа орж исэн чинь яг машин нэг хальт онгоход дотор нь яг Justin дээр адилхан хүн сууж байсан. Яалтчгүй Джастинтай адилхан байгаад бүр амар адилхан сахалтай, цагаан арьстай, сарвштай болгоо өсдөг. Ингээд цагаан залуучууд зөндөл байгаа л да. Тэгтэл амар адилхан байсан. Ямар ч тийм одоо баттай мэдээлэл өрдөөс гараагүй. Яг энэ баттай Джастин байсан байна гэдэг ч юм уу те. Өөр гол нь яг тэр цуурхлыг бүр цаашаа дамжуулах ямар нэг өөр зүйл болоогүй болохоор энэ ингээд чимээгүй намдсан. Тэгээд яагаад бас Джастин байх магадaltaй вэ гэхлээр ер нь баттай байж магадгүй вэ гэхлээр Justin Haley хоёр бас адилхан Парист байсан. Тэр үед яг Selena, Justin Haley 3-3 нэгэн цаг үед нэгэн зэрэг Парист байсан байхгүй юу? Тийм болохоор Justin байх магадлалтай. Тэгээд сүүлийн үед яг тэр үед гэсэн үгтэй уг нь Justin Haley хоёр хамт Парист руу очсон байтал яг ингээд загварын 7 хоногуд дээр үйл ажиллагаан дээр Haley дандаа ганцаар харагдаадсан сүүлийн хоног. Тэгсэн чинь Justin болохоро ингээд Haley-гээс тусдад байсан байж таараад байгаа байхгүй юу? Тэгсэн чинь яг энэ үед нь Selena-гийн машинд Justin-тэй адилхан хүн байсан. Тэгээ дээрэс нь за яг хутлаа гэж бодъё л доо. Хүмүүсийн сэтгэлдлэр бол ингэж байгаа байхгүй юу? Дандаа л хамт идэг үсттэй тий. Тэгээ Парист ирчээд бас хамт байхгүй юм уу? Ялангуяа энэ хоёрын одоо гэрлэлтийн 5 жилийнх нь ой болж байгаа үсттэй. 5 жилийнхаа ой одоо ингээ баярын өдрүүдэрээ хамт байх ёстой. Бэтэл ягаад Хейли ингээл юмд оролцоол Джастин үсээс дэрэгдэн харагдах байгаа юм бэ? Тэгээ тэгсэн чинь яг хажуугаар нь ийм цуурхал гарах гэжтэй гэд хүмүүс тэгээд сам. Тэг хэрэг үнэхээр Джастин бол тэгэл цаг хугацаагаар хэдүүлэн мэдэж таарна л та тий. Селена Хейли хоёр бас хамтдаа нэг газар 2 удаа харагдсан. Энэ хоёрыг ингээм хамт уулзсан уу, албаар хамт очсон уу, зүгээр болцох гэж ч юм уу те ингээд ярилцах гэж, дотн болох гэж, найзад болох гэж нэг газар очсон уу, хамтдаа хоол идсэн уу, динер дейт мэд хийсэн уу гэд хүмүүс тэгж байгаа байхгүй юу? Нэг давхсалж яах уу? Тэг 2 удаа бүр нэг газар байхаар айгүй санаа. Тэг хүмүүс бас л нөгөө нэг Хейлиг айгүй муудах дуртай болохороо Хейли ингээд арай л ингээд нойтон ам шиг Селенаг ардаас нь дагаад тахмаа, байгаа газар нь байн очоод тахмаа, очоод тахмаа ингээд тэгжээсэн. Тэгээд яг их сурвалжуудын мэдээлж байгаагаар энэ хоёр маань хоёр өөр цагт нэг газар л ороод тэг хоёр өөр цагт нэг газраас гарсан бэлээ. Тийм болохоор зэрэг очоогүй зэрэг гараагүй яг нь дотроо таарлцсан л баг. Тэгтээ таарлаад мэдлсэн нь үгүй юу, хэрвээ нэг харсан нь үгүй юу, эсвэл яг үнэхээр тэг нэг газар ингээд нэг ширээн дээр хамт цуух гэж орсон үгүй юу гэдгийг мэдээлэл их юм баттай их сурвалж, ари их сурвалж ямар нэгэн тийм зураг хөрөг өрдөөсөө байгаагүй. Ямар ч хоёр удаа ингээд нэг газар таарсан гэхэд бол би нэрийг таарсан л гэж бодож байна. Тэгээ надруу бас хүмүүс ингээд энэ хоёр нэг газар таарсан байна. Тэгээд Instagram дээр би бинийгээд дагсан байна гэд Instagram дээр би бинийг бүр аль дээр тагсан. Нилээ эдэс сарын өмнө тагсан шүү дээ. Тэгэд яг яагаад тагсан бэ гэсэн чинь нөгөөний хүмсэгний драманаас болоод хүмүүс Хейли рүү амар дайраад Хейли чинь дагч магч алдаад тэгээ бүр гисэн шидэн дээр хараагаад оромжлоод тэгсэн чинь Хейли Селенагаас ингээд тусламж гуйсан бэлээ. Селена руу залгаад надаа ингээд өвхлийн сүрдүүлэг мөрдүүлэг ирээд байна. Чи ямар нэгэн зүйл хийж болох уу? Тэгээ одоо фэнүүдтэй үүдэн тэгээ битэрийн дунд ямар нэгэн бие байхгүй танд бити ингээд хүнрүү дайраад гэд ингээд урайлж болох уу гэд Селена руу ингээд тусламж гуйсан бэлээ. Тэгээ Селена ингээд стори дээр ингээд бичээд Хейли надтай холбогдлоо танд бити ингээд тэгээдээ гэд тэнээс бол би бинийгээ дагсан байхгүй юу? Түүнээсээш Парист ингээд хамтдаа таарад хамтдаа хоол идсэн болоо тэгээ би бинийгээ дагсан гэдэг өрдөөсөө биш. За тэгээд нөгөө нэг Justin байж магадгүй гэдгсэн шүү дээ. Бас нэг амар сэжигтэй зүйл гарсан заяо. Саяхан Justin DD-гийн шин цамгийн дээр хамтарч ингээд нэг дуу гаргасан. За тэгээд тэр дуу нь болохоро Moments гэдэг нэртэй. Тэгээд DD-гийн шин цамг нь The Love Album of the Great гэдэг нэртэй юм шин цамг гэхгүй юу? 2023 оны 9 сарын 15-нд гарсан. Тэгээ одоо яг сарын өмнө гарсан альбом байгаа. Энэ альбом дээрээ Moments гэдэг дууг Justin-тэй хамтарч гаргасан. Тэгээд энэ дууг гарсныг би ч мэдээгүй байсан заяо.
Тэгээд тэгсэн чинь нөгөө нэг Justin байж магадгүй Selena-гийн машин дээр хүлээгээ зогсож байсан Selena-тай уулзах гэж байсан. Hailey-гээ ингээд чи наана ингээд зугацад байж ий гэдээ ингээд худлаа сатаар болчаад Selena-тай уулзах гэж яваад байна гэд. Тэгээд яг энэ үедээ ядчихад яг нэг ийм дуу гарцсан. За тэр дууны үг нь ингээд амар сонирхолтой зойо бүр яг л ингээд Selena-д зориулсан юм шиг. Тэгээд хэдүүлээ ингээд заримдаа ингээд дуучдын гаргаж байгаа дуу хүчээр ингээд холбох гэж хичээд штэ. Одоо чинь өмнө нь Kim Selena-гийн нөгөө Lose You to Love Me гэдэг дуу дээрээ ингээд чи хоёрхан сарын дотор ингээд битэрийг ингээд оролсон. Би өөрийгөө хайрлаж сурахын тулд чамайг ингээд явуулах хэрэгтэй байжээ гэл тэм өгдөөсөн штэ. Тэгэл тэрний яг угаасаа Justin зориулсан ойлгомжтой угаасаа хоёрхан сарын дотор оролцсон. Тэгэл гэсэн чинь Justin бүр нилээн дараа нь Too Much гэдэг дуу гаргаад тэр дуун дээрээ чамгүй байх 2 секунд яг л 2 сартай адилхан гэдэг нэг нэг 2 сар мар гэдэг одоо үг нь адилхан болгоод хариу өгч байгаа юм шиг. Тэгэл би нүдэ энэ марк байна аа би чамайг хитрхийг санана гэж яаж юм. Чамтай хамт ингээ үүрд байх нь хүртэл ингээ хангалтгүй санагдаж байна. Чамгүй 2 секунд байх л надад 2 сар юм шиг санагдаж байна. Энэ бүр арай л энэ арай л хитрхий байна гэх тийм их утгатай дууссан шүү дээ. Тэгэд яг Selena зориулсан үг нь батлагдаагүй. Фэнүүд нь тэгж яхаг хүссэн. Тэгэд одоо хүртэл яг Selena зориулсан гэж тэгж байгаа хүмүүс байгаа, итгэхгүй ч байгаа хүмүүс байгаа. А тэгтэл энэ moments гэдэг дуун баг ингээ Selena зориулаагүй гэж хэлэхэд бүр амар хэцүү заяо. Бүгдээрээ одоо орчуулж үзье. Би ингээ айгүй төвчээртэйгээр хүлээсээр ирлээ. Би айгүй удаан дүр эсгэж жүжиглэж ирлээ. Би айгүй удаан дүр эсгэж жүжиглэж ирлээ. Одоо юу гэдэг вэ? Би ингээ Hailey-тэй хайртай юм шиг, Hailey-тэй аз жаргалтай гэрлэлт нь байгаа юм шиг жүжиглэж ирлээ гэж байгаа юм шиг. За яагаад вэ гэхлээр угаса Hailey Justin-ийг гэрлэлтэнд итгэхгүй байгаа хүмүүс амар олон байгаа. Шалтгаан гэвэл Justin угаса гэрлэлт гэдэг зүйл амар хэрэгтэйсэн. Зүгээр нэг гэрлэлт биш, яг Америкийн иргэншилтэй хүнтэй гэрлэх чухал байсан. Яагаад гэвэл Justin өөрөө Канада дуучин. Тэгээд Америкийн иргэншилтэй болохын тулд яг өөрөө иргэншил хүсэх тийм одоо ирэхгүй болсон байсан байхгүй юу? Одоо амар хэрэгтэй хөт оролцолтчсан гэх мэтчлээ. Тэгээд яг одоо ганц арга нь одоо хүнтэй суугаад тэгээ иргэншил хүсэх явдал байсан. Тэгээд хүнтэй суучаач уу иргэншил хүсч болдгоо. Аа гэрэлчээд ороож 5 жил болчоод иргэншил хүсдэг юм байна л да. Аа Селенад ингээ ууг нь гэрлэх санал тавьсан. Селена зөвшөөрөөгүй. Тэгээд ингээд 2 сарын дотор шууд ингээ дараагийн окноо бэлэн окноо олцсон гэдэг ч аахгүй. Угаасаа Селенад өөрөхдөг байхад ч ихсэн. Хейлитэй ингээд салцаа уугара Хейлитэй ингээ нэг жогроол. Тэгээл Хейлигийн хаянгуудаа Селенадаа ингээл Селена хаянгуудаа Хейлитэй ингээлээс өөштэй. Тэгээд яг бодит хайрн те үнэнч хайрн ингээд гэрлэг их салын хүлээж авааг болохоор нөгөө бэлэн байж байгаа охин руугаа за гэрлэгс чи нөгөө тэнь амар төвчөрсөн гэдэг ч аахгүй. Тэгээ хүмүүс бас ийм асуулт тавьдаг. Хэрвээ Хейли өөрийгөө үнэлдэг, өөртөө ихтэй те айгүй ингээд өөрийгөө хайрладаг юм ихтэй байсан бол хизээч Justin тэгээ гэрлэг гэж хэлэхгүй байхсан гэдэг ч аахгүй. Ягд гэвэл дэлхийд айрын мэдж байгаа Justin Selena-тай хайртай. Тэгээ ягхон нөгөө нэг айгүй багадад уралцсан болохоор хүн яаж харилцаа мэдэхгүй тийм нэг хорн гараагүй тий айгу буруу харилсан 7-8 жил ингээл зурлаа штэ тий 7-8 жил зурсан хүнтэйгээс салчаа шууд надаа гэрлэх санал тавьжээл угаасаа шууд орлуулагдчих байгаагаа мэдэх ёстой. Тэгтэл Хейлид орлуулагдчих байгаагүй нүрдөөс хамаагүй байсан гэх хүмүүс тэгж байгаа байхгүй юу. Энд дээр бол мэдэхгүй үнэн удаагчтай мэдэхгүй байна. Тэгээд нөгөө гэрлэлтээ хуурамч гэрлэлтээ хуурамч гэж мэдэгдүүлэхгүй бол бид амир хайртай юм шиг үж хэлдэг. Лайв хийдэг, бичлэг хийдэг тий одоогасаа батлаг гарах сошиал медиа л байгаа шүү дээ. Өөр хүмүүс гэрлүү нь орчих юмр ингээд хайртай үгүй. Үнэхээр яг би мэдээ хайртай нүггүй нүг чигнээс гэрэлсэн мэн үгүй гэж шалгахгүй. Тэгээд нөгөөний гэрлэлтээ ингээд зүтгэлж байгаа хуурамчаа гэдэг юм сурхлыг ингээд баг баталж өгж байгаа юм шиг. I've been faking for a long time гэж аахгүй юу? Би хитрхи удаан зүжиглэж дүрэс гэж хэллээ гэд дууны үгэн дээрээ. Тэгсэн ардаас нь үгсэн гэж одоо би чамаа хүсэж байна. Би айгүй төвчээртэйгээр хүлээлээ. Би айгүй удаан хугацааны турш үжиглэж ирлээ, дүрэсэглээ. Харин одоо болсон би чамааг хүсэж байна. Нүгэр өөх гэдэг юм. Яа би ингээ Хейлитэй 5 жил ингээд амар гүрийж ин хугацаа ингээд төвчөж өнгөрөөлөө. Удаан хугацааны турш дүрэсгэж өнгөрөөлөө. Одоо болсон 5 жил минь дууссан. Одоо би иргэншлээ авч болноо. Одоо би чамааг хүсэж байна гэж байгаа юм шиг. Хүний. За би өмнөх бичлэн дээрээ энэ Солонгосын Orion гэдэг брендийн Хүний гэдэг чипсийг идсэн шүү дээ. Дахин юм хатагын идсэн. Зарим нь болохоор
Тэгээ бүр юм идмээр санагдтал чипс идмээр санагдтал идчихэж штт гэсэн. Тэгээ зарим нь болохоор юм идж байхдаа ярихаар жоохон тухгүй байна гэдгийгсэн. Тийм болохоор одоо ингэ бичлэгнийхаа дундуур идчихье. Тэгээ би өмнө дахианы мохтой идсэн. Тэгээ би ер нь чипс иддэггүй гэдгийг мэдж байгаа байх. Би Instagram story дээр зөндөө илжсэн. Тийм төмсний чипсэнд ургагүй юм билэ. Энэ чипс болохоор эрдэнэшний чипс захгүй юу? Corn chips шал өөр юм билэ. Одоо ингээд хадж байгаа, дугарж байгаа нь өөр, амт нь бас шал өөр юм билэ. Тэгээ дахианы махтай миний хувьд бол таалагдсан. Дүтгий хавааж идчих мэтэд юу нэг гоёсан. Тэгээ одоо энэ халуун ногоотой төрлийн идэж үзье. Гоё юм байна. Гашуун халуун ногоо бич байгаа юм чихэрлэг юм шиг санагдаад байна. 2 грам урагтай гинэ бас хөрхөн. Төмс чин цардуул штэ. Эмэрдэн шин чипс бол гоё юм билэ. Халуун ногоон ингээ чих гинэ хэрний гизэг хүргээд байна. Идэж үдчих чагаагүй маа идэж үзмэр санагдвал энэ күнийг идээд үзэрээ. Бүх сэржээ дэлгүүрүүдээр ер нь хаасаагүй зарагдчих байгаа. За за тэгээд хувныхаа бичлэгийг үргэлжлүүлээд үзнэ. За тэгснэ. Чи миний одоо ингээ бүх мэдрэмж сэтгэлийг мэдж байгаа үстэй. Яагаад ингэж удаад байгаа юм бэ? Чи над руу зүгээр миний ингээд тэрвэрлүү миний гарлуу ингээд амар хурдан гүгээд ирээчээ. Альвээ явцгаа. Би чамайг хардаж харамлаад байна аа. Гэтэ би яаж чадахгүй нэ. Ганцаараа яг өөрөөрийгөө болгож явж яснаас илүү чамтай байхыг хүсэж байна. Би дахиж цаг үрмээргүй байна. Би чиний хайрыг өрдөөсөө ингээд угасаал байх ёстой зүйл гэж одоо үнгүүдүүлмээргүй байна. Би одоо ингээд секунд ингээд мөч болгоныг амар үнцэнтэйгээр өнгөрүүлмээр байна. Чи хоёр үрд хамттай байна. Ямар гоё одоо бурхны бэлэг вэ? Чи энэ мессежийг авсан гэж хэлээч дээ. Please just tell me that you get the message. Би энэ дуугаар чамд одоо энэ далд дутхтай мессежийг илгээж гин. Чи энэ дууг сонсоод миний чамд хэлэх гээд байгаа зүйлийг ойлгосон гэж хэлээч дээ гэж байгаа юм шиг. Хүмүүс угаасаа л тээ энэ хоёр дуугаараа харьцдаг. Тэгээ би биндээ дуугараа ингэж хөвхөлхийг хүсэн зүйлүүдэд хилдэг гэдэг цуурхал явж байгааг угаасаа Джастин амар сайн мэддэж байгаа те. Хэрвээ үнэхээр юу гэдэг хүмүүс одоо ингэ худлаа юм цохоогоодох юм ёо энэ ингэ цохоогоод байгаа юм дээр өөртөө итгэхэд энийгэ болиосоо гэж бодож исэн бол Джастин хизээш дууныхаа үгэн дээр би ингэ мессеж илгээгээд нэ чи ингэ миний мессежийг аваач гэж хэлэхгүй л байх байсан баг. Хэрвээ үнэхээр мессеж илгээдэггүй байсан бол тэгээд одоо айгуул энэ зүгээр л дууны үг штеп гэл амар худлаа сонсохдохоор байгаа гэж Тэгээд би дахиж ингэ удаан хүлээмэргүй байна. Let's go явцгаая л гээд байгаа хгүй юу. Тэгэл it's you and me тэг зөвхөн чи хоёр л баймар байна. Би удаан хүлээмэргүй байна. Явцгаая над дээр хурдан мөрөөд ирэхтэй. Байгу удаан хүлээлээ. Амар төвчээртэйгээр удаан хүлээлээ. Чи намайг ямар мэдрэмж мэдэрдгийг мэднэ сте. Над дээр хүрээд ирэлтэй. Тэг одоо миний чамд ингэ одоо ингэ илгээж байгаа мессеж чи авсан байгаасай. Авна гэж найдаж ийн хүсэж ийн. Ингээл ийм хэл үхтэй дөө. Энийгээ давтаал энэ. Нэг хитгэн 4 8 мөртөө давтаал энэ. Энэ дуг танд just энэ үнхээр сэлэнэ зориулсан гэж бодож байна уу? Яг гэтээ ёо. Ингээ нүдэн дээр байгаа юм ин харахаар яалтчгүй ингээ сэлэнэдэ зориулаад байгаа юм шиг мөртлөө. Яг бодит амьдрал дээр буулгаад бодоод үзэнгүүт арай л хитрхий драматик амьдраад байгаа. Бодит амьдрал дээр ёо зүгээр нэг визний төлөө хайр гүнтэйгээ 5 жил зууралдана. Жинхэнэ хайраа хамт байхаг хүссэн үнэ 5 жил хүлээлгэн снэ визээ авчингуултраа шууд за би буцаад чам дээр ирлээгээд арай л амар кино шиг үү арай л амар драматик үү бодит амьдрал гэхэд арай л амар явдалтай юу эсвэл албаар ингээ хүмүүсийг яриулахын тулд ингээ тийм жүжиг тавиад байгаа юм болов биднийг тархитаад байгаа юм болов одоо яг юу гэдэг энэ хоёр нь 5 жилийн айн одоо 9 сарын 14-нд болсон байгаа штэ мэдээж баяр хүргээд инстаграм дээр пост хийн тэгсэн чинь Джастин болохоро Хөөрхөн л юм бичсэн байгаа аахгүй юу? Тэгээ хөөрхөн бичснээ уншаад тэгээ дараа нөгөө Джастин нийт ингээд Селенаг ийм машинд хүлээж ирсэн гэдэг нэгт цурхал гараал тэгээ юу вэ гэж бодож ирсэн нь. Гинт Джастиныг гаргасан дууг нь сонсоод тэгснээ гол нь энэ дууны үг нь Джастин бас өөрөө бичилсэн мэлээ. Тэгээ Джастины одоо Хейли дээр 5 жилийн ам баярын мэнд хүргэж байгаа пост нь болохоро хамгийн нандаа хамгийн нандын хүн дээ ингээд 5 жилийн ам баярын мэнд хүргье. Чи ингээд миний зүрхийг ингээд олцлоод авчихлаа. Тэгээд одоо чамтай энэ байгаа аялал те чигтэр ингээд хамтын амьдрал тэг цаашдаа бүр л илүү гоё болно гэдгийг би ингээд бүр сэтгэл зүрхнийхаа уг яс махандаа ингээд тултал мэдчихээн аа. Хойлоо цаашдаа ч гэсэн ингээд мөрөөдцгөө тэг үүрд ингээд хамт байхын төлөө тулгая. Тэгэд би ингээд өөрийнхөө оршихуй ингээд бүх зүйлээрээ ингээд чамайг хайрлаж байгаа шүү гэд тийм пост бичсэн байсан бол Хейли амар дарахан зүгээр л тав гэснээ ингээд хоёр эможи яснаа аялаа гэгээр болцсон байсан.
мэдгүй хэрвээ ингээд та нар өөртөө хийлэг орно бодоод үзтээ. Ингээд нэг нөхөртэй болоод те амар нөгөө шуугантай эксэсээ салаад те чамтай ингээд чамд хайртай. Би яг чамд хайртай гэдэг нь нэг дуу хийхдээ ингээд чамгүй 2 секунд байгаад 2 сар байт юм шиг санагддаг. Юуэр ингээд зүгээр дууны үгтэй арай би чамд ингээд амар хайртай гэдэг нь. Би ингээд амар удаан хүчиллээ. Амар удаан ингээд төвчээртэй хүлээлээ. Чиний мессеж авсан гэж хэлээч надруу гүгэ дээр ичгэл. Тэгэл хэл ингээд энэ юу болоод байгаа ч үгүй зүгээр дууны үг гэл ингээд харагдаад тэгэл Тэгээ эсвэл яг үнэхээр яг тэгээ Жастин өсвөл үнэхээр Хейли тэнэг гэж бодоод иймэрхүү дуу хийгээд идэг Селенадад зориулж аль эсвэл бас нэг боломжит хөвлөрн албаар ингээд бидний нөгөө ховонд дуртай тэгээ энэ гурвын амьдралыг ингээд фокуслдаг гэдгийг мэдээд албаар ингээд тоглолт хийгээд ингээд худлаад үжилээд байгаа хэ. Асимдэр Хейлидэй хайртай юу хайртай? А тэгтээ Селенагийн талаар юм шиг дуу хийжээвэл өөрийнх нь нэр хүндэд сайн хүмүүс ингээд анхаарна, анхаарлын татаад байна. Гэлсэн тэгж байгаа анхаарлын татах ирээр мөнгө гэсэн үг. Бид тэрийг хүн арч ахаар ингээд чи дээр өөртөө илүү өндөр үнээр зарах боломжтой гэдэг тэгж байгаа. Би танд яг юу гэж бодож байна? А Хейли Селенатай холбоотой өөр сүүлийн үеийн мэдээлэлүүд гэвэл Селена нэг стилистээ сольсон. Стилистээ сольсонд нь хүмүүс айгүй баяртай байлаа. Өмнөх стилист нь Селенаг ердөөсөө гоё харагдуулдаг байгаагүй дандаа зохгүй хувцын, зохгүй загварын, зохгүй өнгийн ингээд өмсгдөг байсан. Селена ердөөсөө ингэж гоё харагддаг байсан. Тэгсэн чинь одоо болохоор ингээд яг өөрийг нь мэддэг, өөрт нь зориулж ингээ айгүй мэдрэмжтэй стилист сонгож чадсан болохоор Селена ойрын үед амар ингээ гоо гэрэлтэж нүдэн тус харагдаад байгаа гэсэн байсан. Тэгээ харсан чинь нэрэл тийм билээ. Селена өвөлдөв. Надтай адилхан өвөлдөв. Тэгээ Селена тийм тод гүн өнгнүүд зөгтөг одоо чирнэл ягаан хар гүн ногоон ч юм уу тийм хар үс хүмүүс зөгтөг. Тэгтэл юм оранж, бейж ийм амар юм baby pink өнгнөд зөгтөхгүй. Тэсэн чи өмнөх стилист нь яг тийм зөгхгүй өнгийн өмсөлд Селенаг ингээм амар урвасан, өвдсөн, тэгэл ингээд нүдний хөвч юм уу, нүрийн өвсөйг нь харагдуулаад идэг гэсэн бол одоогийн стилист нь бүр яг Селенаг амар гоё харагдуулж чадцаа гэдэг ч лээ. Trisha гэдэг нэг тэнэг хүүхэн байдаг шүү дээ. Нөгөө биднэрт яагаад татах хүч хэрэгтэй? Энэ татах хүчийг анхаас үүсгэхгүй байж болох л байсан шүү дээ. Тэ яг гэж юу н татах хүч гэдэг зүйлийг үүсгэн байгуулсан юм бол шинээр ингэж бүтээсэн юм бол биднэрт ингэж ердөө татах хүч хэрэггүй гэдэг тэнэгтэйдэг нэг хүүхэн мэдэн штэ. Тэр чинь болохоор Селенагийн талаар бас нэг зүйл хэлээд алуулсан. Fenty гэдэг брэнд ааш тэ энэ болохоор Rihanna-гийн одоо овг нь тэ Rihanna Fenty гэдэг. Тэгээд овгоороо ингэж одоо өөрийнхөө брэндийг нэрлсэн ингэж тэгсэн чинь нөгөө Trisha ч амар гахал тийм үү гэж тэгжсэн юм. За RM Beauty чи Rihanna-гийн хэрвээ RM Ariana-гийн овгонд байвал яг уу Ariana Ram гэлтэжсэн аа Selena Rare гэжсэн аа Selena хэрвээ одоо Rare гэдэг брэндээ Rare гэдэг чи одоо юу гэсэн үг штэ тэснэ ингээл нөгөө төлөж амар тэнэг заяа аа хэрвээ Selena Rare гэдэг брэндээ Selena өөр амар юм ховор өвчтэй юм чи ховор гэж нэрлсэн бол яг уу гэдэгсэн Robert Fancy Fenty? So I literally was like, why did you name her things Fenty? Oh my god, I wonder if like Rem is like Ariana's real last name. Like Rem Beauty? Ariana Rem. You never know. Or who's Selena? Selena Rare? I wonder if Selena Gomez named Rare Beauty because she has that rare disease. Yo, I found it today. I sent you a message. Тэгэд яг энэ клип нь бас ингээм амар олон нийт төгсөн. Тэгэл бас тэнийг мангараар нь хараад жилье. Гэтэ угаасаа л тэнийг үлээ. Тэр бол Заа тэгээд ийм байна. Тэгээд яг төгсгөлийн дүгнэлтийг та нарт үлдээе. Миний дүгнэлт бол яг 2 доллар. Жастин яг үнэхээр Селенатай хайртай. Тэгээд визний төлөө зааш дуучлаараа би ингээд чи надад гэрлэхгүй гэсэн чи надад одоо яг виз хэрэгтэйгаа би ээлдэ ингээд визний төлөө 5 жил байцаа дээр яа чи намайг хүлээж агараа. Би чамайг буцаж өөр юм болгоноо гэж хэлээд салсан. Нөгөө бодол минь болохоро тийм зүгээр л хүмүүсийг өөртөө татгах хүсэж байгаа гэж бодож байна. Тэгээд тэгээд та нар бас бодлоо заавал бичээрэй. Тэгээд бүгдээрээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Гэтэл энэ moments гэдэг нь амар сонирм байгаа зүйл альтчгүй.